Монгол Ардын Хувьсгалт намаас Монгол Ардын Хувьсгалт намын дарга Инх Баярын Ихнэр цолмон их хуралд бол дэвшсэн баг. За түүнийг хор найруулах гэж төр санаархаж байна гэх хардлага олон нийтэд бол бий. За улсын хурлын 75 дугаар тойргийн сонгогчдын хувьд гэр бүлэрээ улс төрд амь бүхтөө оршиж байгаа хүмүүст санал өгөхгүй байхыг бүгд найрамдах намын дарга зөвлөсөн юм. За 22 жилийн тэргүүн 22 жил тэргүүн адагтаан Синти заларсан адагтаа цолмонгийн хувьд Орсын мафтай холбоотой байснаа ил цагаан бол зарлсан байна. 79 онд цемент очоод цемент дандаа май байсан байх. Би мэдээг байхгүй. Тэр май бүгдээ ягсан юм майхан хурж ирээд уулзгаад дандаа гадаад хүнс юм болдог. Би тэд очоод майхан та уулзаад бидний яриаган яриад давшраад тогтоод яг адилхан юм байж байгаа юм. Тэр сүлд нөтж яг сайн болчихсон. Тэр сүлд майхан амар олон юм тэр хийдэг. Майхан могчууд гээд ивэж болчихсон. Тэргүй адагтай байхдаа хийж бүтээсэн зөөлгөө ээж офшор данстай тэгээд арт түмний нэг хэсэг гэж өрөвдүүлэх гээд байгаад хууртах хэрэггүй гэдгийг бүгд найрамдах намын дарга жаргал сайхан сануулж өгсөн юм аа.